Morning Star Residences Мандан Бадрах айл бүрт зориулав. Morning Star Residences гадна талбайн түгшилтийг оршин суугчдынхаа эрүүл, аюулгүй орчин, таатай байдлыг бүрэн хангасан байхаар төлөвлөсөн. Гадна орчин нь нийт 1500 м квадрат талбай бүхий ногоон байгууламж, зүлэг, мод, хүүхдийн тоглоомын талбай, амарч суух, сандал, явган хүний зам зэргээс бүрдэх бичил цэцэрлэгт хүрээлэнтэй. Бичил цэцэрлэг нь гадна орчноос бүрэн тусгаарлагдсан. Автомашины хөдөлгөөнгүй байх бөгөөд энэ нь таны хүүхэд аюулгүй орчинд гадаа чөлөөтэй тоглож наадах боломжийг бүрдүүлнэ. Morning Star Residence төслийн байршлыг танилцуулъя. Улаанбаатар хотын шинэ бүтээн байгуулалт, шинэ худалдааны төв гудамж болох Баянзүрх дүүргийн 14-р хорооны нутагт сүндэрлэх болно. Эрүүл, аюулгүй, таатай орчин. Morning Star Residences төсөл нь орчин үеийн тохилог, аюулгүй байдал бүрэн хангасан 126 автомашины хоёр давхар дулаан зогсоолтой. Зогсоолыг дээврийн архитектурын шийдэл оруулан шийдэж, шилэн цонх бүхий дээврүүд шийдэж өгсөн нь авто зогсоолыг байгалийн гэрэлтүүлэг сайтай болгосон юм.